За гэрчин гоё үнэртэй байхад бас дараагийн нэг арга нь шүү дээ тий. Хүн болгоны оролцоо чухлаа. Энэ бол юу гэж хүн болгоны хувийн ариун цэвэр. Хүмүүс 7 хоногт дунджаар 3-аас 5 удаа усанд орох ёстой. За бити усанд ордгүй хэн байд ингэ загнаад байгаараа. 3-аас 5 удаа усанд ордог. За манай Монгол шиг хүүтэн одоо сэрүүн хуурай уур амьсгалтай газар за тэгээд нэг хүс гардгүй ажил хийдэг хүмүүс бол 2-оос 3 орж болно. Тэгтээ өдөр бүр дотор хувцас оймсоо солих ёстой шүү. Дотор хувцас соль. Үр хүүхдүүдэд байнга усанд оруулж одоо дотор хувцсыг сольж сургаараа манайхаа. За биеийн хуураар шаад экзем гараад байдаг болвол биений тос чинь хоёр янз байгаа дотроо. Нэг нь лошн, body lotion гэж байгаа, body cream гэж байгаа. Тэгэхээр бие хураашаад байдаг хүмүүс body lotion-гийн оронд body cream хэрэглээрээ, тосын хэрэглээрээ гэсэн үг багхгүй юу? За тэгээд ингээ байнга усанд орох ёстой шүү манайхаа. Тэгжээж танаа гэрийн одоо үнэр бас багснаа.